look at me and do me ne. Look at that and think that you me catch it too ne. Это наша сугне, дочь на то хмпте. Так я тут вот я вот чину к шупи мумте. Ты кэро та думите, так это ки тотаре, так это ки бобере, ты на та то ты котаре. Ин бацано ты дикоро, он дурво ты не сторо. Ора то ты не жуди хит папа бацани сторо. А то шака не сторо, бонус чем ты канарик. Вот а чё кати ты бацан, хип-хоп и ты канарик. Ты бацан дикоро, я хочу ты до хороших. Ты ти моген не дуды, ты чин дон дерби тантаро. Ты ти ганден нам даро, вот а ты ти цантаро. Динхин нүхлэг чишээ болсан дага чүүжэг замсару. Сонир хүч дадаг болта тэмцэн гэд би ангару. Бицэр байта тулга хийгээ таанар жохан мангару. Динжэ цая. Сайн байцхан үйрхэм өндөөд үзэгштэй NBA Talk нэвтрүүлгийн үлэрлийн 3-х дугаар 2017 оны анхны дугаар үзэгштэй бүхэнд хүрэхэд бэлэн болсан байна. Студиод Эрдэнэйн Саглан Эдрүүгэн Ялалт нэг хүн зэн мэдгүй. Өнөөдөр онцгой шалтгааны улмаас оролцоогүй шүү. Тэрнээс нөгөө нэг ард түмний хүсэлтээр болохгүй. Тэрийг хэлэхгүй бол. Өөрөө болох шинжгүй байх шүү. Болоо нэгэд хад болох шинжгүй байх. За, нэвтрүүлгийн энэ удаагийн дугаар юунаас эхлэх хэвээр өгөхөр мэдээж энэ жилийн баг финалын preview гэж хэлж болох Golden State Warriors Cleveland Cavaliers-ийн зул сарын тоглолт. Энэ тоглолт ер нь бол яг play-off аврагын тийм уур амьсгалтай тоглолт эхнээсээ болоод эхэлсэн шүү. Гурлаа энэ тоглолтын талаар ярил л да. Ер нь тоглолт ихнээсээ яг яав хин тоглолтын хувь заяа гэргүүлв те. Энэ тоглолтоос бид юуг олж харам гэдгийг үзчихэд хамгийн их сонирхож байгаа хаа. Тийм, ергэд бол цувралын 7-р тоглолт дууснаас хойш бид хэдэн сарын дараа босоо овоо хөц өнгөрсөн шүү дээ. Тэгэхэд саяны цусрын тоглолтыг үзэхэд электр цувар үргэлжилж байгаа юм шиг байсан. Тэгээ мэдээж хамгийн гол өөрчлөлт бол юуныхын Golden State-ийн Durant-ийг авсан юм. Тэгээд Durant өөрийнхөө нөлөөгөө мэдрүүлсэн л та 35 оноо 10 үдийн самар гээд хийдгээ бол хийсэн. А тэгвэл нэг одоо хүмүүсийн юу гэдэг алтан мужийнхны хүүжин нэмэгчтэй өвж байгаа асуудал болгож хэлэхэд зүйл бол Steph Curry-ийн нөөрэ довтлохоо хийсэн тоо. Юу гэдэг 11 удаа довтлсон. 4-ийг хийсэн. 10 үдийн оноо авсан. Тэгэхээр энэ бол яг нэг зөвхөн энэ тоглолтын дээр харагдсан зүйлөөс биш юм. Энэ үлрэлийн турш нэг бөмбөнд хүрж байгаа тоогоороо жишээлбэл Steph Curry бол бүр снийтэй хоогор хамгийн сүүлд харж байгаад барыг 27-8 дүүж ямар ч явж ирсэн юм даа. Тэгэхээр энэ бол бас жоохон асуудал. Ягд бол багийн холбогч юм шүү дээ. Багийн холбогч бөмбөнд ийм цөөхөн хүрнэ гэдэг чинь бас асуудал байна л гэдгийг харуулж байна л даа. Тэрээс биш юу гэдэг Дурантийн хөвд бол ямар ч хийдгээ бол ямар ч авч ирсэн. Яг ингэсэн үг одоо нөгөө нэг Golden State-ийн бөмбөгний шилжилт сайн байсан нөгөө багийн сагсан бөмбөг нь сайн явж байгаа. Яг чанга багтаа нүүр тулангууд эргээгээ зүгээр хувийн ур чадвараар тоглолцсон үе тоглолтод. Тийм тэгээд ер нь бол тэгсэн. Тэгвэл дээрээс нь хамгийн гол зүйл нь юу гэхээр юу гэдэг Cleveland-ийн сэлгэнээс ердөө 3 хүн ашигласан. Энэ 3 хүн гурлаа нийлээ 25 он авсан. За Golden State-ийн бол нөгөө сэлгэнийх хүмүүсийг бүгдийг ашиглаад нөгөө үед нэг 10 үд хүн авсан. Тэгэхээр энэ чинь нөгөө нэг багийн тоглолт хийх гэдэг нь хитрээд байгаа юм биш үү гэдэг судалбаас энэ дэр яригдчих болно л тоо. Хитрхийн нэг бөмбөг нөгөө олон хүмүүс төр чинь бүгдэн дээр нь адилхан доогоор хүрэх гэсээр байтал нөгөө нэг нөхдөд чи юу гэдэг нь өөрөө тоглолтыг алдчихж байгаа ч юм уу тиймэрхүү байдал байна уу гэдэг. Тэгэхээр Steph Curry бол яг энэ тоглолт дээр нэг удаа нэг шийчээд юу гэдэг нөгөө оруулсан нөгөө нэг баяраа тэмдэглэх биш. Арийг нэг юм орлооштой гэдэг нэг тим хандлага үзүүлж байгаа. Энэ чинь гэрч энэ чинь одоо өнгөрсөн 2 үлрэлд MVP гэдэг юм. Энэ үлрэл бол яг харахгүй биш үү гэдэг харагдаж байна. Дээрээс нь яг тоглолтын тэр нэг хамгийн сүүлд гарсан асуудалтай зүйл дээр бөмбөг хийний гарт байсан. Дураатын гарт байсан. Энэ чинь бас нэг зүйлийг илтгэхэд тийм шүү дээ. Энэ баг чинь хиний баг болчихж байгаа юм. Дураат эргүүтэй энэ багийг шүү дэрэмд авчлаа шүү дээ. Баса энэ одоо нөгөө нэг гүн шүү дээ. Батлахоор шийдэж чадсан уу чадсан гэж тодорхой энэ тоглолтос. Яг гэхмэл дураат оноо алтар баг тэргүүлсэн ил тэргүүлсэн. Golden State өнгөрсөн жилийн финалын нэг асуудлаар шийдэж товлох юм уу? Тэгэл миний харсаар зөрүүлээд хамгаалт нь нөхөр тийм сайн байж чадаагүй л гэж харсан л да. Хамгаалт бол тэрний сайн байсан гэдэг дөнгөж үлрэлт их хоёр одоо финал гарах магадaltaй хамгийн өндөр магадлал хоёроо үлрэлт анхуудаа таарлаа. Тэгээд одоо яг энэ тоглолтод дүнх юм бол финалд маргааш болохоор бэлэн баг инкав ирсэн байна гэдэг л харлаа. Тэр мэдээлэл тэнцвэртэй маш холбоотой дээ. Дэвис нэг Warriors бол мэдээж шинжилт өөрчлөлт бүрэлдэхүүний өөрчлөлттэй бас шууд холбоотой болов. Тэгээд NBA-ийн сонирхч үзэгчд маань бас одоо энэ зөвхөн нэг тоглолт бас дүнхэд бол арай л эрт өрөөсгөл юм. Тэгээд эхний тоглолт бол үнэхээр хэнийг ч үдээсэн гэдэг Трун Эдриг хэлсэнчлэн сэлгээний тоглолт бол маш чухал нөлөөтэй байлаа. Тэгээд Cavaliers-ийн сэлгээ сайн тоглолоо.
А тэр хинэж таамуулаг үйлсэн Ричард Джефферсон тоглолтын дүгдүр цаг хугацааг үйлсэн хоёр гайхалтай тоглолт үйлсэн сүл КД дээр хамгаалтыг сая КД сүлийн тоглолт хийж чадаагүй шүү дээ. Тэгэхээр ер нь яг мэдээж хоёр хүчтэй баг тулахар явны тохиолдолд заавал нэг X factor байх хэрэгтэй. Тэр нь тэгээд сайн тоглолт нь бол яхааг гоо Джефферсон байж таарлаа. Яг аль түрүүний басгийн жишээс нэг юмс нэг хөрөө энэ тоглолтоос бас энэ тоглолтор үнсэд амар их юм бас бид гаргаж болохгүй. Тэгэхээр аялын тоглолтор явж ирсэн баг шүү бол тест. Өмнө нь сурдах хэмжээний ачаал авчихсан тий олон хүмүүсээр явж ирсэн баг учраас яг юу гэдгийг нөрөг тоглолтынхаа өөрсдөө тоглолтын нөрөг 100% гэж юм одоо гарах. Яг нэг тиймэрхүү нөхцөлөөс үүдээ бүрдэ. Тэр нь энэ тал дээр үзэгчд бас жоохон бодож хэрэгтэй. Аялын тоглолтор олон тоглолт явж байгаа. Ялангуяа 2 өдөр ч юм уу тий. Ойрхон авралт багтаа дараа л тоглож байгаа үед бол ямар ч супер багийн тоглолт байхгүй болдог. Ямар ч супер багийн тий ямар ч супер багийн тоглолт. Тэгсэн мөртлөө тоглолтын 47 минутанд нь алтан мужиг тэргүүлж явсан шүү. Сүүлийн 47 секундэд Кливленд хоцсон шүү гэж бас болох хэрэг. Яг наадхан дээр чи ярил л да. Сүүлийн 2 минутын шүүгчийн одоо репорт гизний юм гардаг болсон гэсэн үг дээр эсгэлээд. Энэ яг энэ тоглолттой холбоотой нэлээд асуудал гэдэг. Олон нийт дэлгэдэг болсон. Юу гэхээр LeBron-ыг тэр шийднэс гэж удаан зөвөгдөхөд техникийн алдаа өгсдөө байсан. А сүүлд Richard Jefferson, Kevin Durant-ийн сүүлийн тоглолтууд алдаа байсан гэдгийг хүлэн зөвшөөрсөн шүү дээ. Бас тэгэхээр энэ юмсэндээ талбай эсвэл тал шийдвэр гарсан гэдгийг энэ би өөрөө хүлэн зөвшөөрлөө. Гэтэ яг энэ мэдээллийн хэрэгтэй юм. Сая яг энэ дээр холбогдвол маш их зүйл ярьлаа шүү дээ. Kevin Durant энэ хог энэ хинт чирэггүй юм ямар хэрэгтэй гэсэн LeBron би KD-г дэмжиж энэ юу шүүхсэд гэж буруудах ямар ч шаардлага байхгүй гэл тээ. Ер нь бол зөвлөдөө тэгэхээр яг хав одоо нөө өтерхи олон нийтийн сүлжээ өтерхи өгчөөд хүн болгоны анхаарлыг лиг өөртөө татах гэдэг нэг хэлбэр шүү дээ. Бас нэг талаараа ажиллаа сайн яж ийн бид нар ямар нэг байдлаар шүүгч нараа алдаа гаргавал бид нэр ямар нэг шийтгэл оногдуулт юм а гэдгээл ажиллаа сайжаа гэдгээл харуулах гэдэг нэг үнэхээр Кевин Дюрант, LeBron James-ийн хийсэн зүйлс бол яхахгүй зөв. Өмнө нь тэгэл чимээгүй зарим шүүгч нар байц нэг гинт тодорхой хугацаанд харагдхаа өлчдөг. Тэр нь мэдээж хинч мэддэггүй зүгээр шийтгэл аваад хідэн тоглолт тогт шүүх ирэхээ асуулаад тэг явдаг байсан. Одоо болохоор ингээд зарлаад байгаа нь бас нэг талаараа үзэгчдийн дунд болоод нөгөө талаараа болохоор тоглогчдийн дунд бас жоохон хэрүүлэн айлам шидээд байгаа юм шиг нэг тийм зүйл. Тэрнээс л бол янз бүрийн маргаантай асуудал үүсгий гарч ингээд яг сайн тохиолдолд болохоор 2-ын 2 литр нь хоёулаа нэг зүйл дээр санал нэгчлээ л дээ. Тэгсэн чинь би бас өнөөдөр нэг сонир мэдээлэл харсан юм. NBA-ийн зарим багууд сүүлийн 2 минут ш 48 минутын репортыг олон нийтэд дэлгэх юм хүсэж байна гэж. За бүр заварсан болох нь дээ. Одоо нэг одоо ингэж байна шүү дээ. Адам Силвер чинь бол одоо бүхэнд таалагдах комиссар байх гээд байгаа шүү дээ. Тийм учраас ингээд ямар нэгэн асуудал гарч ирэх юм ингээд одоо нааштайгаар ерөнхийдөө шийдэж байгаа. Тэгэхээр NBA-ийн багууд энэ тал дээр бас лобби хийгээд хэлж байгаа болов уу гэдгийг би зүгээр харсан. Ер нь бол энэ чинь нөгөө Адам Силвер ажиллаа авснаас эхлээд илүү нэг тийм арчилсан байдлыг илүү үзээд яг Дэвид Стёрний үед бол шүүгчдэг бол 100% хамгаалдаг. Шүүгчдэрт ямар ажлууд тооцож байгаа тийм их олон нийтэд дэлгэдэг шүүгч асуудал чих ивгүй болсон шүү дээ. Нөгөө шүүгч нар аль бараг тоглолтыг эргүүлж гин цаагаараа бас мөнгө олох гэж ирсэн гэдэг асуудлууд дэлгэцсэн учраас Адам Силвер ерөнхийдөө илүү тийм олон нийтэд зарлах бодлогыг барьцлага юм л. Энд яг тодорхой хэмжээгээр зөв. А тэгвэл тоглолчдын хэлж байгаагаар энэ тоглолтод ямар нэгэн эрг өөрчлөлтийг авчирахгүй байхгүй. Тийм шүү дээ. Юу авчирах юм чинь бүрэн хэрүүлж дууссан. Дууссан тэр шийдрийг өөрчлөхгүй заага тэр нөгөө шүүгч нар дээр магадгүй нөгөө цалингийн асуудал ч юм уу тодорхой хэмжээр хариуцлага тооцчих магадгүй. А тэгтээ эн чин олон нийтийг хэрэгдүүлж байгаа дээрээс нь бас тийм. Тэрээс чи бодоод сая манай юугар чин манай Монголын фэнүүд чи хоорондоо юу болов даа чи мөр би бинийгээ баг юу тийм алан талан дээр л баг туллаа шүү дээ. Энэс болоод эн чин дэлхийн нийтээр бас яг адилхан болж байгаа үзэгдэл багхгүй. Тийм учраас Адам Силвери хувьд бол энэ за тэр 48 репортыг бүр мартах хэрэгтэй. 2 минутын репортыг бол яг олон нийт бол дэлгэрэд яварсан явснаар явах байх. А тэгтээ одоо бүр тэгж арчилсан баймар байгаа бол эн дээр ингэж алдсан шүүгчдэр ийм ариус тооч гэдэг бүр хэлчих. Тэгвэл хүмүүс бүр аа тэгвэл энэ ч нөгөө алдсан нөхрөө гэдэг. Магадгүй дараа нь олон нийт болон NBA-ийн багууд нөгөө алдсан шүүгчдэр дараагийн тоглолтын дээр ч юм уу нөгөө шүүгчийн ажил дээр хөдлөнгөөс бас дүгнэлт хийрээд ирж бас магадгүй. Тэгвэл нөгөө шүүгчийн ажил нь жоохон дээрдэх. Жоохон арай илүү нөгөө илүү хардаг ч юм уу шүүдэх ч юм уу тийм зүйл бас болж байна. Тэгэхээр яг тэр гарсан алдаан дээр одоо бүгдээ ярилцъя гэж бодсон ч одоо бид бүгдээ шүүгч нар гэж үү. Тодорхой хэмжээ яг тэр өдөр яг тэр дураад бүдрээд урахад шүүгч алдаа гарах уу өлмөд төрн гიშгсэн гэж байгаа юм. За нэг жоохон хөрөөсөн жоохон түлхсэн гэж байгаа. 100% юм дээр тиймэрхүү алдаа гардаг болохоос биш. Тиймэрхүү эргэлзээ тиймэрхүү шүүгч хэр урын шүржүүлэх. Тэр нь бол тэ ер нь тэдэрэ энэ эргүүлж авчиад уин дээр алдаа байсан ба манай шүүгч хараагүй гэдэг чи өөрөө бүр байхгүй болчихсон шүүгч. Тэн дээр зөвөр юм. За одоо жишээ нь шүүгч би одоо жишээ шүүгч хүлээ гэж бодчих юм бол
чинь бас яг л LeBron тэр тал чийднээс зүгтгэд супер хот статус нь тэр үн техник үгөө аваа гарчлаа шүү дээ. Тий, тэр бол байдаг асуудал бас. А тэгэхээр нөгөө тал нөгөө бүдэрж байгаа нь бас лигийн нөгөө нэг нүрт царай байхгүй. Бүдэрж байгаа нь. Тэгэхээр энэ дэр бас одоо юу гэдгийг алдаа өнгөл үгж болохоор миний харсан үнцгэр бол хэвчээр өглөө л би эхнийхээ хараад шууд алдаа л гэж харсан. Яг гэх юм бол ч ингээд бүдрээд ингээд тэглээд унчиж байгаа шүү дээ. Чи санаатай байсан санаандгүй одоо хамаагүй шүү дээ. Зүгээр л хүний бид одоо юу гэдгийг хөдөлгөөнд нь саад очруулсан бол тэгэл алдаа шүү дээ. Би үл яг эсрэгээр харсан байхгүй. Яг тэгвэл Кливлдийн нэг талбай дээр болж байгаа тоглолт. LeBron James техник өгөөгүй хэдэн секундын өмнө. А тэгэнгүүт тэр Richard James нэг өршөөд гэж. Тэр чинь бүх юм эргэж байгаа байхгүй тоглолт. А тэнгүүч чинь хэрвээ шүгсэр алдаа гэдэг тухайд нүлээсэн бол алуулж байгаа байхгүй тэр бэрүүд чинь. Жиргээр хүн гэдэг утгаараа нөгөө талбай давуу тал гэдэг чинь одоо энэ дээр л яа харахгүй гарч ирж л байгаа юм л да. Тэгэхээр энийг бодоход аль талаас нь ярьж болон зүгээр тэр сүүлийн 2 минутын репорт гаргадаг бол шал хэрэг гэр. Миний хувьд бол LeBron-ийн тэр зүгдэг дээр шууд техник өгөөд тэр KD-ийн үйлдэл дээр бол надад бол яг ихний давталтан дээр л тодорхой гэсэн. Ихний үйлдэл дээр KD өөрөө бүдрээд огт хурдан л Jefferson-гээс холдохгүй л хөдөлгөө ихтэй хэлтэрчлаа л гэж харсан. Тэгээд удаашсан бичлэг дээр болохон хайлт шигэл шүүгчнэр тэгж байна. Шүүгчнэр дээр бол нэг тийм яг айхтар нэг буруу юм. Хэдийн тоглолтод яг одоо арай өөр зүйл шил хэдийн тоглолтод Cleveland Cavaliers сочсон ч гэсэн Cleveland-ийн асуудал бас байгаа шүү. Энэ тоглолтоос Cleveland-ийн хүчит зүггүүд гэж 100 хүсэл харамчлаа гарсан юм байхгүй. Жишээлбэл миний харсан гол зүйлгүүл баг нэг 95 удаа довтлсон байгаа. 95 довтлогооных нь 62-ыг их гөрүүл хийсэн баг. Энд чинь нөө юм үйлрэл ихснээс хойш ялангуяа лав сайн тоглож гэсэн хэрэг юу юм болчиход байна. Тэгээд энэ чинь болохоор нөгөө плей-офф болохоор чинь тоглолт бүр шал өөр болдог шүү дээ. Яг нь плей-офф ирэх юм бол юм маш том асуудал бол нөгөө X factor-д гарч ирэх хэрэгтэй болно. А өөрөнгө чи одоо баг л өөр юу хийгээ алдсан шүү. Quadruple double хийгээ алдсан. Тэгэхээр өөрөнгө дээр одоо юу гэдэг тэрийг ачаад л ус ирэх нь зөв юм уу буруу юм уу? Юу гэдэг нөгөө сэлгээний хийдүүд нь одоо ямар ч хийж байгаа гэсэн ийм цөөхөнд тоглох бас зүг юм уу буруу юм уу гэсэн бас эрүүлээ гарч ирэв яваа. Яг энийг ингэж бодсон. Тайрон Лу маргааш нь маш сайн ажилласан. Юу гэхээр Детройтд очиж айлд тоглохдоо LeBron-ыг амраасан байхгүй. Энд чинь болж штэ. Golden State-ийг заавал хожих хэрэгтэй баг. Яг гэх юм бол финал тэд бэлтгэлтэй орох хэрэгтэй. А Детройтд бол тэтэргүү арчаал гарах учраас LeBron-ыг амраач маш хүндэр ачаал авсных нь маргааш нь амрааж байна. Яг үндэ бас LeBron хэлэхэд LeBron ч одоо хиддэг юм билээд тий. 30 гарцсан одоо 32-т одоо эн чинь ингэж бас карьер нь одоо цаашид яаж үргэлжлэх үгээд бидний дунд асуулт байгаа юм шүү дээ. Тийм учраас ер нь бол LeBron 5 жилийн өмнө шиг яг тийм эрчүүчтэй гүйлттэй LeBron бас л биш болчиход байгаа нь үнэн шүү дээ. Тийм учраас амраах тэр шийдвэр бол би Tyron Lue яа бурхан минь яасан ч гэсэн хамгийн Tyron Lue-г магадгүй энэ ажлаа авснаас хойш хамгийн зөв шийдвэр нь энэ байлаа л гэж бодлоо. Тэгээд зөвхөн Detroit эсрэг амраагаагүй Memphis эсрэг бас үнийг амраагаад юм жигтлүүлсэн шүү дээ. Энд дээрээс бас болоод нэлээд том асуудал гарсан. Юу гэхээр LeBron-ыг үзгэж олон мянган доллараа зарж ирж байгаа, холоос ирж байгаа, билет авах гэж байгаа, очролж байгаа давсан тэр юунуудыг хүндэлсэнгөө гэдэг асуулт. LeBron тэр ордонд ч зүгээр гэртэй байж байгаа. Бүр ирээчгүй. Ирээчгүй. Тэгэхээр энэ бас нөгөөдөг өөр одоо Adam Silver-ийн барьж байгаа бодлого дээр бас хүндлэнгийн бас шүмж ирсэн байна. Яг тийм. Үлрэлийн тоо жоохон цөөлөө чи. Тэгээд үлрэлийн тоглолтын тоо цөөгснөр тоглогч нар бүх тоглолтонд оролцоо чи. Бүгдийгээ гаргаа чи. Хоёр өдөр дараалж тоглож байгаа тоо төрхий олон байна гэдэг асуудал инээс асуулт болоо нэлийн. Нилээ бас газар авсан шүү. Тэгсэн чинь тэрэн дээр чинь зөрүүлээ 7 хоногийн урагш нь уурчлуулж эхлэв. Өдөрлөг харин арайж жоо эрт эхлэх гэдэг. Тэгээд тэр чинь угаасаа энэ жилээс энэ жилдээ энэ сизонд зур үргэлжлэх хугацаа 7 хоног нэмж байгаа юм биш үү? Аа тэгээд энэ сизны дараа одоо гарах үр дүн нь ямар вэ? Тэр шатгалаар тэр бүр дахиад 7 хоног өнгөрч юм нэмэх ирээдүйд. Тэгэхээр өдөрлөгийн үргэлжлэх хугацаа илүү урцсан л гэсэн утгатай тийм. Тэгэж 82 тоглолтыг бол багсгах чий гэсэн зүйл одоохонд бол нэг яг тэр. Яг зөв ерөнхий санаа бол гарч ирж л байгаа хэл та. Тий, тэгвэл эсрэгээрээ болохоор хэрэв тоглолтын тоо цөөрүүлчих юм бол одоо энэ NBA-ийн бүх цаг үеийн гэдэг статистик дээр чинь үр нөлөө гарна штэ гэдэг зүйл. Одоо тэр одоо гэдэг нөгөө хандлагаа тэр чигээр үлдээд шинжлэхдэх юмгүй болчихно гэдэг асуудал гарч таа. Яг нь тэр эргээ харахаар ичээ нөгөө статистик дээр л яригддаг лиг шүү дээ. Тэгээ өөр статистик дээр амдирч оршин тогтнож байгаа лиг учраас тэр тал дээр бол яг харахгүй асуу. Бас сонирхолгүй болчихно шүү дээ. Үзэж чийцсэн. Одоо чинь яг нэг статистик дээр дэмжлэл идэгдэхгүй л байгаа байвал лиг гэж үзэж чинсэн буурна л гэсэн үг шүү дээ. Тэгээ энэ дээр бол ер нь бол лиг тийм өөрчлөлт хийхдэггүй юм шиг байна. За окей. 100 сарын тоглолтоорх яриага үгээр өндөрлүүлээ гэж бодож байна. Өнөөдөр 1-р сарын 1 нэвтрүүлэг маань 2 хоногийн дараа үзэж чинь хурж байгаа. Өнөөдөр юу болсон бэ гэхээр их олон тесрэлтүүд болсон. Гэхдээ энэ тесрэлтүүд донд нэг залуу тоглогчийн тесрэлт байсан. Тэр бол Malcolm Brogdon гэдэг. Энэ жилийн драфтын ангийн тоглогчдоос хамгийн анхны triple double хийсэн тоглогч ба энэ тоглогчтой холбогдуулаад ер нь Milwaukee Bucks-ийн талаар ерөөсөө бүгд тэ яраг юм биш үү? Giannis-ийг л яриад. Giannis-аас Combo Mangs, Giannis-аа мэр
Гэтэл яг энэ Milwaukee Bucks гэдэг багч нь Chicago Bulls-ыг одоо бүр хэд балентын готой ажиллаж байна. Гол rival нь шүү дээ. Сүүлийн 3 тоглолтод 3-нд нь аваачих. Хамгийн гол нь бүр айгүй олон зүртэй дандаа хоч. Зүгээр ч авчихсан. Манай талбай дээр бүр 2 аваачих. За Chicago тэр яг Chicago-гийн талаар бид угаасаа бодохгүй ярина. Milwaukee Bucks гэдэг багийн талаар Giannis Antetokounmpo, Jabari Parker гэдэг энэ хоёр тоглогч байгаа. Яг үүнд одоо зүрх лидер гэж. Энэ хоёр лидерийн хэмжээнд ингээ бага плей-оффын төвшөнд Cleveland-тай магадгүй жилийн дараа 2 жилийн дараа хүчлэлцүүд хэмжээний тим ирээдүйд ч тоглогч мөн үү? Мөн. Миний үүд. Jabari Parker мөн үү? Мөн. Parker ямар ч маргаан байхгүй билээ. Би Andrew Sanjino, Andrew Wiggins draft-ийн нэгээр ороод Jabari Parker Sanjino. Jabari Parker нэг зүгээр ажил дээр л ирдсэн зүйл байхгүй юу? Бүгд нэ Andrew Wiggins гэж чууд Jabari Parker нь миний хувьд бол Jabari Parker нь анхнаасаа илүү сайн тоглосон гэдэг ус. Тэгээд тоглолтын арга барил нь ч яагаад ч юм надад илүү таалагддаг. Тэгээд Jabari Parker энэ үлрэлээс л яг эхний үлрэл бол гинтэл дууссан шүү дээ. Дараа өнгөрсөн үлрэл бол нэг орон гарын хувьд энэ үлрэл яг бүр утгаараа одоо аюу гой тоглогч болж байна. Тэгээд дээрэс нь нөө нэг уг нь ол SF. Тэгээд баксын систем болохоор дөрөв дэх тоглож байгаа PF дээр. Тэнгүүд одоо орчин үеийн ягс гэсэн мөхнөө Draymond Green шиг тоглож шүү дээ. Small ball үнэхээр сайн зөвчөж байна. Тэгээд дээрэс мэдээж Яна Сантеткомп бол бүр мангас сулцод би хаанц юм юм. Тэр өндөр хүн дээрэс нь энэ өнгөсөн үлрэлийн зургийг харлаа. Энэ үлрэлийн зургийг харлаа. Ямар ч амар зузаан болсон. Би хөдөл дээр сайн ажиллаж байна. Тэр удахгүй юм зөксөгдөхгүй. Дээрэс нь 3 шиддэг болж таас. 3 шилтэлт нь муу үйлдэл шүү дээ. Яг үнгэсэн үйлрэлийг бодвол бүр сайж байсан. Шилтгүй байсан, авах шилтгүй байсан. Урд нь ч нэг үнгэсэн үйлрэл тэмээ өмнө үйлрэл чинь хүмүүс рондо шиг хамгаалд өгсөн шүү дээ. Амт гомбог зай. Энэ үйлдэл бол холдохоор шидчихэд авахгүй болно. Өнөөдөр бүүс эсрэг 2 дуурай дуусчих ч үлээ гарч явж байгаа л 3-аас очиж зогсоолыг цаг тушаа шидэл оруулчихчих. Тэр нь шилтэлтийн дээр тэгэр гинж гэсэн их аюулгүй тийм айтаахан бос. Өмнө ч нэг тийм сонь шиддэг байсан. Одоо бол нөгөө энэ нөгөө Milwaukee Bucks-ийн нөгөө нэг юуных нь тасчулж шиг их тийм үрдөдтэй ажиллаж байгаа л та нөгөө шилтлийн тасчулж шиг нөгөө чөлөө шилтлийн хувьд дэжилчлээ те шилтлийн өвн бас гайгүй болчихлоо шилтлийн тэгэрийг сайжирчлаа гэдэг чинь энэ залууг бол хөгжүүлэх тал дээр бол Milwaukee-ийн тэр арын албаныхан бол маш сайн ажиллаж байна. Тэгэхээр тхин над Parker над хин шиг санагдаад байна. Barkley-г их санагдлаа да. Би хаанцсан тоглолтын арга барилын хөдөлгөөн мэдлүүнц. Их гоё санагдчих. Body Parker-ийн тэр нөгөө тесрэлтийг бол үнэхээр За одоо яг бид нар нөгөө Миннесотагийн эдний тесрэлтийг ярьдаг л да тийм амар тесрэлтийг. Гэхдээ Паркрэд тесрэлт үнэхээр гоё янз шүү дээ. Тэгээ би хаан Слэпагийн ордог байсан амар амтэн шүү. Харахад би хаан бол одоо жоох юм бахлагч юм шиг байна. Яг нөгөө тоож байгаа байрлал дээр бас их тийм шаардлага болчиход байгаа шүү. Тэгсэн хэрнээ огцом хурд нь бол үнэхээр сайн байгаа тийм. Одоо үнэхээр гоё юм билээ. Милоки Бакстай холбоотой нэг мэдээлэл байгаа нь юу вэ гэхээр тэр Грег Монрог дахиад солих гээд багуудтай холбогдож эхэлсэн. Улирал эхэлсэн сош 3 удаа гарааны төвийн тоглогч өөрчлөсөн. Ламли Монро гэж ихлээр сүлдэн бүр харагдаад Хэнсний гаргасан. За Хэнсэн дээр хамгийн удаан тогтцож байгаа шиг байна. Джейсон Гиди энэ бас арга барилыг сонилдоо. Нэг гой ингээл ашиглаал ч юм уу Хэнсэн гэж юм уу те. Эсвэл Ламли өнгөрсөн үеийн сүлэр нэг гой ашиглаж ирсэн нь тэгэл байхгүй болчихсон. Мартчихдаг. Ерөнхийдөө нэг Джейсон Гиди арга барил би ингэж харагдаа. Small ball руу өстэй яг Антетокумбо, Jabari Parker хоёр дээр дөрөөлөөд төгс утгаараа шилжээд байгаа юм болов. Тэр хоёр самбарт гарсан байхад угаасаад чинь биеийн алд юу гарын алд малд ямар урт хүлээ те самбарт сайн хамгаалч байгаа хөх PF центр өнөдөр тэгэнгүүт төвийн тоглогчийн хэрэг байхгүй болчих. Яг бэлгэдлийн журмаар нэг 10 хэдэн минут гаргаад буцаагаад тим учраас Монрог зарах гээд Монро одоо харин данч хаашиж явж чадахгүй байна. Тэгээ энийг яг одоо стилтер бас нэг дэмжиж байгаа зүйл нь юу гэхээр бодтой талбад буюу одоо пост хийж байгаа үед нь одоо өөрийнхөө нэг шахаж байгаа үед нь гэсэн үг шүү дээ. Бомбог авч байгаа тоо гэж хэлдэг тухайн багийн одоо энэ би чинь стрессийг бүр амар гаргадаг болсон байна л да. Тэгээд энэ тоогоор Milwaukee Bucks 2 дугаар өрөнд явж байгаа. 20 ба зөний тоглолт нь бараг 21 удаа тэр бомбог буттаа талбаар шахчих юм болчих чинь. Чи самбарын шахдаг хүн байхгүй баг штэ. Уух нь бол Грег Монро тэс илгэрээс хитэмөр тоглолт үлээ. Пламлын бертсэн байгаа учраас бас хин бас юу гарч ирээд байгаа минут гарч ирээд байгаа. Хэлсэн яг шахтаа тоглогч биш. Гэндри Джордан яг ажиллаа штэ. Тэр блок хийдик хамгаалагч болох ус ш. Тэгэхээр чи одоо Jabari Parker Антетокумпо хоёр чинь шахаад байна даа. Бодо бүрээ хүсээд овтлогч тэр нөгөө зарим тохиолдолд баг нөгөө нэг юу шиг Джон Хейстиг гаргаж жагаад Антетокумпо доор шахаад болоод. Наатан дэр шиг юм байл даа. Яг ингэдэг бөмбөг шахаж байгаа үед бөмбөг авч байгаа тохоор хоёрт явж гэнэ гэж байгаа шиг буцаад гаргаж байгаа тохоор нэлээд сүүлээр авах. Яг гэх юм бол Милоки Баксын шинжтэй шүү дээ. Тэгэл бид нар чи одоо юу вэ? Энэ үйлрэл тэргүүлж байгаа 6 баг зургуулаа
холын шидэлтийн хувьд ихний зургаад явж байгаа баг. Саксам бөмбөг өөрчлөгдөд байна л гэж яриад байгаа шүү дээ. Тэгэхээр мелокийн үзүүлж байгаа саксам бөмбөг чинь бид нар энэ харж байгаа саксам бөмбөг зарчмаас өөрөөр яваад шүү дээ. Доошо. Хуучин олцгүй бол доошо. Тэ. Гэхдээ энэ бид нар бол зөв Снейлиг явсан солилцоо ба шүү дээ. Нөгөө хин байхгүй. Ер нь ч Брогдныг авсныга дараа бид нар нэг зүйлийг ухаарсан юм шиг байна. За манай сэлгэний холбооч бол Брогд юм байна. Магадгүй хэрэгжсэн оролт ер нь яваад ирээдүйд баг гараад гарчих واخ. Тэгээ магадгүй өөр дээлээд их хүндэр өвдөд дээр гэрээ өгцсөн учраас гараад гарах хөсөөр харахгүй болцсон. Өнөөдөр бол гэхдээ нөгөө Брогд ирээдүйд бол баттай харагдчихлаа шүү дээ. Тэнгүүд хэнийг явуулсан шүү дээ. Хайкл Карт Рүлимсийг явуулаад орд Снейлиг авсан. За Снейл бол энэ багт бүрийг төгс тохирцсон тоглож болчихж байгаа юм. Хамгаална стилсайтай илүү төттэй юм. Яг хүний үр зогсон илүү төттэй юм байхгүй. Өндөр Робертсон байсан өмнө Чикаго хүмүүс үүж байгаа нөгөө Окисич гэсэн очсон нөгөө одоо Атлантад байгаа хин багш хэсэг болоо. Яг нэг гол гол шир байдаг шүү дээ. Хийдгээ хийчдэг. Тэгээс сууччдаг. Олон мөрөө чаардлагагүй. Тэр Снейлиг авсан солилцоо бол ерөөсөй Джейсон Кидийн хувьд бол үлрэл ихнээс хойш гарсан. Одоо юу гэдэг тэр хамгийн айх тэр ухаантай шийдвэрүүдийн нэг болцсон юм шиг. А тэгвэл өөр бас нэг харагдаж байгаа нь болохоор эсрэг багта эсрэг багийнхаа одоо ямар нэгэн довтлогоонуудыг ямар нэгэн байдлаар өөдөөс нь үсэрч байгаа хамгаалж байгаа одоо бас тийм стестик байна. Энэ стестикэр энэ баг за нэг тоглолтод дунджаар эс өрсөлдөгчийнхөө шидэлтүүдийн 67% нь дээр гар өргөд юм. Ямар нэгэн байдлаар очиж саад болдго юм. Энэ үзүүлэлтээр лигийн ихний тавд явж байгаа л та. Тэгэхээр энэ чинь нэг урт картаруудыг хэрэгтэй. Ерөөсөө урт картаа нөхдүүд бүгд ямар нэгэн байдлаар гараа өргөж чинь ямар нэгэн байдлаар хүмүүсийг орхихгүй. Тэгээ хар ажилд бүгд явж чинь. Джейсон гэж шахаж чинь. Хар ажилд явж байгаа учраас эсрэг багийн бөмбөнд хүрээд байгаа шүү дээ. Тэгээд эднийхээ үр дүнд нь болохоор эсрэг баг нэг тоглолт дунджаар 43.7% товтолж байгаа гэж байна. Энэ өрсөлдөгчийн товтолж байгаа хувь нь 4-р үрэнд явж байгаа. Бас багийн бас аюул дэгүүр явж байгаа юм шиг. За. Milwaukee Bucks плейофт хэр явах вэ? Яг энэ байдлаар. Яг гоо Кливленд дараад нэг хоёр дараалж хожигдсангүй дараад нь өөрөө хилцсэн байсан шүү дээ. Жиний хөөрхөн бага гэ. Тэгээ бидэрт дөрөв тоглолт их хөөрхөн өрсөлдөг баха гэд их эвгүй хилцсэн. Тэгээ яг гоо зөв Кливлендийн хэмжээнд бол мэдээж биш. За гэхдээ одоо шил бүүстэй ойлгомжтой болчихсон шүү дээ. Торонто юу хоёр ууш та одоо араас нөгөө босстэй явж байгаа тий. Торонто босс эдэр дээр алдсан. Би бол хэрвээ 2 дугаар шатнд Кливлендэ тахгүй финал дээр л Уисн Кефродсын тий аврын цуурлыг зөв плейофф байрга тархаж хамаахгүй. Энэ доллар гарчих юм бол Кливленд 2 дугаар шатнд дараад магадгүй өндөртөө болчих واخ. Гэхдээ миний хувьд айж байгаа нь болохоор он гараад хэрвээ Крис Мидлд ирэх юм бол штэ. Мидлтэн ирвэлэн яаг баг дотор эвдэхүү гэдэг бас нэг юм тал бол болоогүй Мидлтэн бүр яагач хүн гэсэн сая нэг зүр ирвэл одоо жи плейофф ч юм уу плейоффоос өмнө ч юм уу ирвэл алдахгүй штэ. Яа Мидлтэн сэлгэнээс тоглоулаад нэг шид хүйдэн шидэлч дээ. Тэгэл гараанд гарч нөө юу санаж байна уу? Орландо Мэжик Джамир Нилсон ирвэлтэй. Тийм болохгүй штэ. Тийм юм болчихгүй л гэсэн. Тийм асуудал гарахгүй л гэж би. Джейсон Кид арай тэрийг мэдэх байхаа. Тэр ер нь бол яа ч утсан мэдлэлтний шилт хэрэгтэй л байна. Яг шийдвэрлэхэд нэг зөвхөн шийдчихдэг юм шиг л. За энэ бүрээ төр завсарлын хэдэн ормын дараа бид бүх бодтын гарааны арафт хин хин гэдэг тоглолчдыг өөрсдийнхөө зүгээс санал болгоо. А нийт Монголын фенүүд хин хинийг сонгов гэдгийг харах болно. Улан Баатар хотод живүүлэр унаа машинууд хүртэл холоо газар шидүүлэр ер зогсоох юм уу би бол тайлгийн гайхамшиг чамд тата үзүүл чихэн тайсыг гайхамшиг би хошин шок тэр би бол шин нүх автан үсгээр тэмдэглэдэн шинхи попингийн нүх үзүүний дасгал эмбатыгийн тамбрийн хичээл хипхоп үчүр сонсдог болын зүү таныг хичээл охтой гуруны хан зүрээрээ би зург чиг гасаан бэлэн үхээрээ би дасуудыга зург шиг гацаан зарим хурш шиг бацаанууд бараг хосын зэнэс бар Чихэн нүү царайга чи цалин анаас хат Миний дайснууд чихэн дотор амдирдаг Тэс бол хөдөгчдийн сонголт байгаа Бисэн шиг хихдэг бол болох хүнгэс доош явна Тэд бол жорлон гимэн бус Намаг мохоо гэсэн тэнэг хүнгэс олон хийхэн бус Энэ ток үргэлжлэж байна. Энэ бол удирлын 3 дахь дугаар 2017 оны эхний дугаар. За 100 сарын баярын тоглолтуудад зэрэгцээ бүх одын санал асуулга дэлхийн нэгдэр албан ёсоор эхэлсэн байгаа. Энэ жилийн бүх одын санал асуулга юугаар онцлог вэ гэхээр 100% фенүүдийн саналаар гарааны 10 тоглолчийг тодруулдаг байснаа болоод 50% фенүүд, 50% хилмэдэл, 50% тоглолчид гэсэн цоошин 25. Цоошин 4 оруулж ирсэн байгаа. Энэ дэр
тоглолчид янз янз байр суурьтай бол гурлаа эхлэн дээр ярилцсан. Мэл болохоор ихсэн. Энд чинь 100 фэнүүдийн тоглоом шүү дээ. Фэнүүд л сонгох хэвээр үзмэрийн тоглолч фэнүүд л хэвээр яагаад тоглолчид сонгоно гэсэн чинь буцаад Warriors-ийн хоёр болохоор Steph KD болохоор хэвээр одоо бид нар хин нэг яаж тоглолтыг мэдэх юм чи одоо жинхэнэ шилдэгүүдээ гаргаж болох нь гэл байр суурь. Хоёр энэ дээр ямар байр суурьтай байна? Мэлэг үйлдэг бол нүүд талаас зүв л шүү дээ. Энэ үлрэл Ростор сасгаж чадахгүй. Сал уралтаас болоод. Ари хилчээг хүмүүсийн нөхсөлт л байгаа. За чинь за Антони бол энэ бол юу ч цэвэр нөөрэ тоглогчтой холбоотой хийсэн NBA-ийн хийсэн одоо шинэ гэрээтэй холбоотой асуудал واخхой. Яг л цар мөнгө ирэж байгаа. Энтони Дэвис чинь сая нөгөө бүх NBA-ийн гарант юу лээ ихний 5 сонгогдтой үгүй хэдэн сая доллар алдлаа та. Одоо All-Star-ын их юу ихний 5 дахь сонгогдох юм бол эдэн дөрвний бонус гэдэг юм чи одоо бараг л ихний тоглогч шүү дээ. Грэд байгаа л үү. Энтонигийн грэд байхгүй юм байна л та. Тэнгүүт чи энэ дэр ч юу гарч ирж байгаа вэ гэхээр нөгөө тоглолчид өөрсдөө бас тодорхой хэмжээгээр бид нар өөрсдөө бас юу гэдэг нь ага эрэхтэй хүмүүсийг гаргах болно гэдэг яриа гарч ирж байна. Тэг би бол ингэж би бол энийг олон жил ярьсан байхгүй эрэхтэй. Бүгдээ тоглолтод гаргаад гарах эрэхтэй хүн гэдэг чи ямар хүн юм бэ? Заза бочлын өнгөснөйл гаргах шахсан шүү дээ. Шахсан. Яг тэрнээс одоо ингэ бүрэн сэргэлж байгаа байхгүй нь бол фэнүүд тэндээс 1000 үгэд яа гэм буцаад нөгөө тал 50% нь сэтгүүлж тоглож идэх учраас яг шилдэг төвийн тоглож хийм бэ бүгдд төвийн тоглож чинь хийм бэ гэдэг нь тодорхойлж байгаа учраас энэ өөрчлөлт надад маш их таалагдж байгаа. Яг мелогийн хувьд харамсалтай л байгаа бохол та. Өөрөө яаж ч унна л та. Тэгээд 400 үйдэн тоглогч одоо саналаа өгөөд энэ одоо бүх саналын 25% эзлэнэ гэдэг чинь айхтар том тоо байхгүй. Тэгэхэр чинь энэ чинь нөгөө хоорондын нөгөө нэг relationship үүдтэй харьцаа хийгдээ сайн билээ. Дөрвөн тоглогчийн нэг тоглогч тоглогчид сонгоно гэл. Тэгэл ойлгоо. Тэгэхээр чинь энэ чинь нөгөө хүмүүсийн хооронд харьцаа идэрч ерөөс айгүй тийм чухал болж эхэлж байгаа л та бас энэ дээрээс бас тодорхой хэмжээгээр цаагаараа. Гэтэл яг 400 үйдэн тоглогчийн үрдүнг байгаа энэ үйлрэл дээр харъя. Энэ зүгээр өмнөх хэрвээ айгүйдийн 50% нөгөө фэнүүд сонголтоо хийгээд тэр сонголтоос нь хэр өөр дүр зур нөгөө 50% дээр гарах нь гэдгээс ямар ч үрдүн харагдах байх. Энэ хэр аа энэ бол ер нь юу гэсэн үг вэ? Нэг талын 5-ыг фэнүүд тодруулаа нөгөө талын 5-ыг баг л хэлээ. А гэхдээ зүгээр нөгөө дүвэн үйд дээр л ярьдаг асуудал л та энэ бол ер нь бол дүвэн үйд юу гэдэг Майами Хит байхдаа үйн өнгөрцөн байсан ч гэсэн эсчгийн байрлал дандаа гардаг байсан тийм эс конференц гардаг байсан. Би нэг удаа Эми Төрнер гिचээд буу асуудал болж ирсэн. Тэрийг сайн сонж чинь. Гэхдээ чи яг тухайн үед жилдээ болох ихний хасаа дүвэн үйд гарах ирэхгүй байсан. Тим сайн тоглоо илүү сайн. Тэ Эми Төрнер гарахгүй шээ. Фастнес үү. Гэхдээ Тэгтээ одоо энэ үйлрэл дээр бол жишээлбэл зүр яг дүүр үед гарах юм уу эсвэл азэ томсрах мөр гарах. Одоо бид нар сонголт руу ирэхээр илүү орой. За чиний сонголт ус эхлэе л да. За миний хувьд бол ер нь бол өрн конференц дээр Дюрант AD Кавай Леонард Джеймс Хард Уэсбрук гэсэн тав байгаа да. Энэ тав дээр бол ер нь бид нар ч гэсэн бас ихэнх дэрэг гэдэг санд нэгдэж байгаа шүү. Баачигаас буснаа. За 9 конференц дээр бол LeBron James, Kevin Love, Giannis Antetokounmpo, Irving, Isaiah Thomas гэсэн тавыг л ирэх гэдэг гарахаар болоо. Би Jimmy Butler-ыг хассан л да. Сая сүүлийн тоглолтууд ирэв үзээд. Тэгээ яг харахгүй Cleveland Cavaliers-д утлахны номер 1 сонголт нь Kevin Love ихний 3 үуч юу. Эхний үед унаа авч байгаа лиг тэргүүлж байгаа тоглолч. Тоглолтын эхлэлийг тавих чинь чухал шээ бас. Тэгэхээр энэ нөхрийн хувьд бол ямар ч зүйл би Cleveland-ийн fair болчихлоо гэж бити буруу гаргалгаараа Cleveland-ийн 3 тоглолт явьж байгаа ч гэсэн яг харахгүй энэ өдрөлд бол 9-ийн тоглолт зөв үү. Тэр бол маш сайн байгаа. Биш би ингэж сох гэдэг юм л да. Irving гэж тэ. Лав бол яг одоо гоос онцгой байна. Minnesota-гийн лав ирчлээ гэж яриад байна. Яагаад Irving гэж? Цусрын тоглолт. Ерөөсөл тэр үү? Ерөөсөл тэр. Яг статистик сайн байгаа л да. Яг статистик одоо гэдэг буцаагаад нөр Торонтоэр бисэн Demar DeRozan, за Lowry эдэртэй харьцуулбал харьцуугаа байгаа гэж магадгүй. Тэгтээ клатч. Ерөөсөл тэр клатч байдал нь. Ерөөсөл миний тоглолт. Тэр цусрын тоглолтыг би үзэл ерөөсөл Irving-ийг заагаад хөлөншөрөө за болив. За Isaiah Thomas тэр бол Мархан баг хэрэг үчи даамир биш. За баясаа. Хий нэг сонгов. Гарааны 10. Баясаагийн бүх хаттын гарааны 10. Ойлог юу бол адилхан байлээ те. Өрөнд бол адилхан. KD, Kawhi, Harden, Westbrook гэж. Энд дорд дээр LeBron, Butler, Giannis, DeRozan, Thomas гэж тав сонголоо. Тэгээд Isaiah Thomas бол ойлгомжтой Kyrie Irving-ээс гарах их илүү ихтэй. Статистик илүү байна. Бага сайн чирж байна. Гол нь бага чирэхтэй өөрт нь супер од. Тийм. Туслах алга, хамтрагч алга. За тэгээд DeRozan нь бол ойлгомжтой өдөрлөө эхлэлийг эхэл лиг оноор тэргүүлж байлаа. Ер нь DeRozan-ы статистик өөрийнх нь карьерийнх нь яг өмнөх жилүүдэд бүх статистик гэсэн байна. Оноо авалт гэсэн, шидэлтийн хувь гэсэн, самбраас бөмбөг бол бөмбөг таслалт. Ганц унсан статистик нь санаж агаар холын зэ шидэлтийн хувь л унсан байгаа. Тэгээд дундын шидэлт бол үнэхээр сайн болсон. Коби бүр хэлсэн шүү дээ. Тийм. Баяр DeRozan-д яг гондын шидэлтэл хийгээд байгаа гэж.
одоо Торонтогийн ер нь бол одоо ингээд нэг унцхгүй яваад байгаа шалтгаан ганц тэр үзэн л болж штэ. Лаврын болохоор орон гар. Үнэхээр унцсан байлээ. Би тоглолтын үзсэн чинь Торонтод нэр Торонто сая юу хоёр тоглож байлаа. Торонто Финикс хоёр тоглолцсон. Тэнд Сагсан бөмбөгийн альгүй гэж айгүй баг байна хайрцсан. Цалж ороод авсан шийддэг тийм сагсан бөмбөг айгүй хэцүү юм билээ. Тэгээд тийм тоглолт чинь. За Бажи гэдэг хүн байхгүй гоо. Тэгтээ Бажигийн сонголтыг нэрлэчих. Кевин Дурант, Энтони Дэвис, Кавай, Стеф Вестбрук. За тэгээд дорндоос хардныг өөртөө хэлсэн дээс чи хасцсан байна. Э MVP-ийн одоо юугаар тэргүүлж байгаа нэг хасцсан. Тэгээд Кэрриг оролцсон байна тий. Тэгээд ойны бүх аа нөгөө талаас болохоор LeBron, Melo, Paul George, Kyrie Irving, Isaiah Thomas би үсэн бол эндээс ингэ. Paul George яасан гинэ гэж асуучмар санагдаад байна. Тэгээд өнөөдөр азар байсан. Яг Paul George яг хоо статистик нь бол яг өмнөх өдрлүүдээс муурт буутсан. Тэгээд ер нь бол багттай ер нь тоглох сонирхол нь ер нь байхгүй болсон. Paul George мөн багс зэрэг миний фэнтези байт юм аа. Тэгээд пүү бүр станаар нэг хамгаалах идэвхээс нь эхлээд өөр дөр нь бөмбөг очиод бараг 2-3 секундлаа буцах өгч нь. Одоо баян од тоглогч нь аваад нэг эсрэг нэг ядарч нэг jab step хийгээд хууралт хийгээд хамгаалалтаа уншаад нэг юм нэг тоглолтыг найруулж болно да. Одоо Paul George ерөөсөө ошол нэг газар авлаа буцааж өгдөө. Тэгээд сүүлийн 5 секундээр бөмбөг ирвэл өөр яхаар ямар нэг юм байх. Сагсан бөмбөг Индианагийн сагсан бөмбөг тоглох сонирхол өнөхөр бурцсан мэл. Тийм байл. Тэгээд ярьж байгаа зүйлээс нь тов тодорхой. Тэгээд яхаа үнэ яагаад юм хамгийн гол Pacers юу нөлөөлөд байгаа юм? Багийн явуулж байгаа бодлого тэгээд ер нь таарын хүрээлж байгаа тоглолчт нь тэнд угаасаа хамгаалдаг нэг ширхэгч тоглолч жоох. Шинжилт айгүй хийцэн л дээ энэ багч сая 100 бол юу вэ? Аахан ширгүү. Тайдян JFT гэж нэг хоёр хамгаалагч хоёр нэг. Жагав JFT яг хав тиг сүлүүд гайгүй байгаа бас. Гүү. Тиг сайн тоглож байгаа ч шууд болж орж байгаа бодох. Биш юм бохоо. JFT, Tadius Young, Monta Ellis, CJ Miles амар үүрэг үүрж байгаа дөрөнгө тоглож. Miles Turner хас чи ягдвал жоох хөөгдчихс. Гэтэ Miles Turner-ийн хамгаалт гэж та нарэ бас нохон бас. Ингээ харахаар Indiana гэдэг багт үндэ зүгээр энэ баг зүгээр л оноо авахгүй хүсч ин хамгаалах юм ямар ч хүсэхгүй гэдэг л философи харагч. Тим учраас Paul George тэрэн дээр уурлаад нөгөө төр юу гэхээр багийн удирдлагууд уурлаад байгаа л гэж хараад байгаа. Би энэ Indiana-гийн өмсгөлийг өмснөөс хойш л энэ одоо шүүгчнүүд хүлэмж шүрэхдэг гэж одоо өдний хүртэл тэмцэл одоо энэ зүйлтэй залхаж штэ хонь юм яриад байгаа штэ. Тэгвэл уг нь өдөрлөг эхлэхийн өмнө бол Индиана Бейсерс чи бид нар яг өндөр үнэлж ирсэн шүү дээ. Авсан солилцоо. Тийм учраас энэ бааз гэдэг нэг Paul George яагаа оруулах гэж асуух гэсэн болохгүй юу? Яа чи тэр үнийг чи яагаа оруулах ингээд зөвлөлтөө. Миний сонголт Kevin Durant, Mark Gasol, би Anthony Davis-с илүү Mark Gasol-ыг би бүр энэ биг хамгийн шилдэг төвийн тоглогч чи хэмжээнд үнэлнэ. За Kawhi Hart and Westbrook гурав дээр бол хинч маргаад авахгүй хаа баажгаас бусна. Тэр Curry л орж ирчихсэн. За дорн дээр бол LeBron, Giannis Antetokounmpo, DeMar DeRozan, Isaiah Thomas. Би бүр Isaiah Thomas, DeMar DeRozan хоёрыг сонгохдоо бүр маш их баяртай байсан яадаг юм бол энэ үлэрд үнэхээр гаранд гарах хэрэгтэй. Melo-г яагаад сонгосон гэсэн би Jimmy Butler-ийн статистикийг харчихсан чи Jimmy Butler жоох илүү юм шиг лээ те. Тэгээ гол баг ин дээр нь яваад. Нью-Йорк дээр яваад. Нью-Йорк дээр яваад тэгээ дээрээс нь жоохон царайлаг болохоор согцоо. Гэтэ хим бол Мело бол бас л ер нь Жорж ус нэг хэрэгтэй гэж. Тийм тийм тийм. Гасол яга сонгоо. Маркс. Тэгээ гасол гоё би зүр яг нэг хаагийн дүүштэй. Хаамаг. Би гасол дээр зүг би бол анх согцсон байсан юм. Бүр бозаа нэг сарын өмнө л үүдээ зүгээр боостыг ярьж явах үү тэр би зүр эндээс юу гэж утсан бэ гэхээр буцаагаад энэ нөгөө нэг юун дээр FFF GG гэдэг од тав дээр буцаагаад C-г оруулаад ирдэг юм болов уу? Болж шүү дээ. Одоо ангалтай синдер гараад ирлээ шүү дээ. Гой гой синдер зөндөөлөн шүү дээ. Бараг дараагийн хэдэн жилийн C юу? C-нүүд. Хэдэн C-нүүд. Тэгэхээр энэ хэдэн C-нүүдийг бас тэ жоохон бодоод өгнө гаргаад ирвэл их гоё л ах болов шүү дээ. Би яг хав зүр яг бол C. Яг ч автаа би дүүг үү? Маркс л дээ. Би Маркс л биш. Чи яг Маркс. Би юу? Гэсэлэг үү? Эдгэрэд Дэвисээс тестэс үнэхээр үнэхээр амар бартгаа үгээд зур хайчи гэхэд баг нь бүр сүүл мушижсэн ч хамаа хайчи гэж уудсан ч харсан ч үхэхгүй юм бэл. Арай амар юм бэл. Эдгэрэд Дэвис. Стат нь бол үнэхээр амар. Багийн амжилт. Тэгэхээр энэ яг эргээл нөгөө нэг бидний юм дээр ирнэ. Гарах эрэхтэй уу гарах юм уу? Багийн амжилт нэр харах юм уу? Хувьс хувьясаа тэг гарах юм уу гэдэл. Би ингэж би бол ингэж бодсон юм. Энтони Дэвис хэдийн мундаг сайн байдаг ч гэсэн яг л тийм олон статистик үзүүлэлт хэмжээний эрх мэдлийг тэнд аваад тэргийн буцаад гавь болгож чадахгүй байх. Тийм тийм. Маркс бол талбай байгаа бүх агшиндаа маш ашигтай хамгаалалтанд ашигтай төвд ашигтай юм дээр бүх юм дээр ашигтай. Тэгээ багийн хамгийн гол нь хожил төгтлээд байгаа байхгүй. Супер род гэж хүүг юу юм яг хин супер род гэж. Нэг тодорхойлт өгдөг шүү дээ.
од хүн бол зөвхөн өөрийгөө л урагшааж ирдэг юм аа. Супер од хүн иргэн төрнөд чилдэг юм аа гэж тийм. Энд дээр яг Маркес бол тийм учраас супер од нөх хэвчээ. Юркод газар дээр бол мархад хэцүү. Наа чи марх хараг байхгүй яа. Чиний зөв. Наа чи зэг юу гэдэг нь нөгөө тэр талаас нь үзүүл зөв. А гэхдээ нөгөө талаас нь үзүүл статистик нь харуул. Статистик хараад тэр эсэл All-Star хин гараан гарах. Дахиад нөгөө дуусахгүй маргаа их гэдэг юм дий. Статистик юм баг юм шүү дээ. Тэр энэ дөр бол хүмүүс бол айгүй олон юм байр суртал. Тэр марк яхав сэлгээс орчих уу те. За тэгээд одоо бүгдээ монголчуудын сонголтыг харцгаая. Сүүлийн нэг хэдэн хоногийн за нэг дөрөв хоногийн хугацаанд Embedok Group дээр санал асуулга авсан. Тэгээд ер нь хүмүүс маш идэвхтэй оролцсон доо ер нь гэдэг. Нэг асуулт бол баг 20 мянган оролцоод яваадсан. Тэгээд монголчууд маань ерөөдөө бид нартэй ихэнх хүмүүс ерөөдөө дураг нийлж байна доо. Тэгээд Durant, AD, Kawhi Leonard, James Harden, Westbrook тавтаа бол ер нь бараг л маргаадах юм алга. LeBron James, Melo, Giannis, Irving, Isaiah Thomas гэсэн тав дээр. Энэ бол ерөөдөө айдрэлдэр бол яхахгүй хүмүүс юм шиг байх юм билээ. Яг одоо яг энэс чил NBA зайлхий гэдэг хэвчээ. Мэлэг муугаар шилгэн цуух хэвчээ гэдэг нь тийм. Царайлаг л биш бол гарахгүй гэх юм. Тийм. Яг юу гэдэг Энтони Жими Батлер өөрөөр бол миний бодлоор бол Кевин Лав шүү. Кевин Лав гарах хэвчээ шүү. Гэтэ зүгээр ингээд Энтони Кэмела Энтони бол одоо ч гэдэг багийн од. Number 1 толго. Жими Батлер одоо тийм байж чадчих нь. Чадж байгаа шүү. Гүүг чадхан чадж байгаа үрх хамт. Тэгээд одоо альтруулын чиний хэлдэг нөгөө нэг багийн амжилт л багхай. Багаа хожилт хөтлөхтөл дээр өөрөө чадаад байдаг. Өрөөл буссан болж хөхгүй байна л гэдэг. Дүнэлт байна. Өчхөө бүсэн тоглолтын дээр бол юу өсөж тэр удахгүй ярилцсан юм шүү дээ. Яг удахгүй ярилцсан. За яасан хэвчээн зөвсөрлөө. Цахимын зоогд өгсө. Компаниг спайс авчаа сага ирдэгсэн. Шинэ оны анхны эви пост хэлж байна. Тэгэд өнгөрсөн жилийнхаа төгсгөлд бивэнийхээ эгүү алдсан, эг үзүүлсэн явуулсан маш олон үзүүнд үзэгчтэй баярлаа. Эр одоо ороогүй үстэй. Хөгжийн дэмжигтэй. Маа пейж ч бас эгүү хөгжтэй болсон юм үстэй. Ба эдрийн тусламжтайгаар их олон лайк болж байгаа. Тэгээ зарим дарж амжааг үзэх нь MV Post гэж Facebook пейж байгаа шүү. За ингэ 5 дугаар хэсэг лээ. За 5 дугаар хэсэгт энэ хүн шинэ оны мэдлэгээ ярилцээ. Иржүү 2017 онд LeBron шиг хүчтэй, Westbrook шиг тэсрэлттэй, Kobe шиг алдартай, Durant шиг өгөөмөр, Paul шиг ухаалаг, Wall шиг хурдан, Curry шиг мэрэгэн, Pierce шиг найдвартай үуч, Spurs шиг нэгдэж, Cavaliers шиг хичээгэрэ гэж. За тэгээд эндээс нэг Durant шиг өгөөмөр гэдэг нь одоо юу юм бол та? Сайн нэг баахан ханд өгсөн шүү дээ. Аа нэр хуучин өгдрөө. Golden State-д нэг юу яагаад галд ясан хүмүүс баахан багаараа ханд өргөө буцаад хуучин хот руугаа нэг сая 2 сая доллар хандлаа. Тэр юм байна. Тийм юм байна тий. За дараа нь энэ нэг залуу альбаар ингэч үе яач вэ? Энэ яг энэ скриншот над энэ талаар бараг 200 ирчүү 100 идчихэж үү. Нэрэ Кобега тоглохгүй байгаа юм бэ? Бертсэн юм уу гэж. Наачи жихнээс юм шиг. Үгүй. Тогсон юм билээ. Тогсон бах уу яач. Өөрөө дараа тогсон гэж хэлнэ. Үгүй. Доор нь ягдчихсан билээ. Тийм үү. Тийм. Өөрөө тогсон чи. Би доор бас энэ хүний маш олон хүн дундаас энэ хүний скриншот надад таалагдсан. Кобегийн зургийг хийсэн. Хаха манай энэ ална гэсэн. За 3 дугаар хэрэнд NBA-ийн All-Star-ын санал сулга. Чингү алтнаар хайштаг NBA Vote. Чингү алтнаар гэж маань юм байсан. Чингүгээд арт төмний алдарт гавьяат завхир үзчих. Супер модель. Фрэнслигийн шилдэг юу бол амжилттай гэсэн. Амжилттай гэсэн тоо гэж хэлсэн. Айгүй сайн лоо бийсэн. Бас доор нь бас манай бас би нэг явуулаад байгаамаа. Гой гой чингү орохгүй л өрхий оргоотой. Game манай цагаар өнөө game over гэж юм. Тэгсэн чи хамгийн гол нь чингү өөрөө Super Batman-ийн нэг зураг эзлээцгөө. Оо ахнаа заадах. За тэгээ манай чингү саллаа өөрөө. За хоёр дахь удаанд манай дөрөв энэ дөрөвтэй л адилхан харагдаад байгаа юм даа гэж. Тансан ламын баруун итгээд зорцсон гэж хэлсэн. Наа чи наадах чи би хараад өстэй бүгдлээ юм аа. За тэгээд хин дөрөв гэдэг нь бид нар өөрсдөө ярилцсан. Багаараа би шараа олж байгаа. Тэгээд эхэлж орсон. Манай ялт хөдөлчөөд өдөр нэвтрүүлгийн өдөрдөг болохоор тансан лам болоо итрээ өгөхгүй болоод бааж бол бааж штэ. Тэгээд өөрсөмчтэй. Би бааж бол. За тэгээд энэ 7 өдрийн нэгдүгээр энийг таалагсан нэг үзэгч маа баажигч хүмүүс янз бүр хэлээд байгаа юм л та тэгээд
Нэг юм баачи сонголт бол үнэхээр сайн гэж хэлмээр байна. Яг гоё хачин олж штэ. Стейк хийдэй гоёч төмс ногоог бол гонг үстэй гэсэн. Маа эдрээ бас доор доос юм чинь. Монголчууд махгүй л идэх дуртай юм уу? Өөр хол амсуулчих юмсан гэсэн чинь. Нэг хүн стейк мэдчихгүй гэнэ. Тэгсэн дараа нэг хүн эдрээ мах ялт гурил баясаа давс. Баачи ногоо олчихлаа. Буцаад гурилтай шилрүүгээ орж ирсэн юм гэдэг. Тэгээд энэ бас зүгээр тайлбараас өгсөн зүгээр баг. Бид нэр анх баачиг юу ягаад нэвтрүүлэлтөө өрсөн гэдэг. Тухайн үед манай нөгөө баясаа явцсан байсан шүү дээ. Тэгээд одоо бид нар чи хойлохроо суугаад яах. Тэгээд баясаа ирсэн болохоор одоо явуул чадахгүй. Одоо бүгдээ даадаа. Ер нь зүгээр баясаа бол би энэ цаасар амархаадсан ба. Хөрөдөр аа биш юм дэр хин дэр үлээ. Баа жаст дээ. Тэ манай баажи дээр зур ганцхан султал ганцхан ч юм бэ гэдэг султал юу гэхээр манай хүн чинь жоо бэлгэлгүй орж ирээд байдаг болохоос ш. Ер нь бол NBA фантаси тоглож байгаа үед бол мэддэг байсан юм уу тэгээд аах манай 2006 онд манай NBA тоглох төрлөг үзэгчдээ уцааваад эхэлж байхад баажи яг холбогдож байсан. Ер нь бол мэддэн ш хүмүүс нэг шууд нөгөө Тэгэхээр гэдэг цараар харчдаг болохоор тэгээд манай хүн хаяаж байгаа. Сайн 2 сар гараа мэдээлэлс хоолойж байгаа гэж ирсэн. Тэгээд жоохон хоцроод тэрнээс шууд бол маа бааж шус мэддэн. Тэгээд аль түүний пост айтал яг хачир واخхгүй дээ одоо юу гэдэг. Өөдрөө нэвтрүүлэг болж байгаа ирээдүйн багтай л болж байгаа юм яг л баажи واخхгүй гэж тэр хачир байгаа учраас хүмүүс зүгээр ойлго. Тэгээд бас хамаагүй манай баажи битий хийгээд байгаарай л гэж өрөөл хий даа. За баясаа баярлалаа MVP пост өргөсөн. Трагийн дугаар илүү сонирхолтой байна гэж итгэж чинь хүмүүс бүгд баясаар пост явуулаад иж болно. Хуцруу бас явуулаад иж болно. Одоо энэ сэдвийг би ярих гэж их удаа хүлээсэн. Энэ бол Chicago Bulls-ийн онолт. Chicago Bulls юу болоод байна гэсэн яг энэ 7 хоногийн сүүлээр буюу за үзэгч та бүхний үзэж байгаагаар өнгөрсөн 7 хоногийн сүүлээр Rajon Rondo гэдэг тоглогч талбай дээр 11 минут байхдаа хас хор үзүүлэлттэй байсан. Улмаар Fred Hoiberg дасалжуулагч 2 дугаар агасд гаргаагүй. Дараагийн тоглолтонд шууд Michael Carter Williams-ыг гараанд гаргаад Рондог би сэлгэнээс тоглуулах болов гэсэн чинь бүр 1 минут тоглуулсангүй. Үүний дараа Рондо багийн ерөнхий менежер Форментэ уулзна гэд хэвлэлээр шууд уур тагар мэдгдэл хийсэн. Энэ бол юу гэхээр Чикаго Буз дотор нэг биш нэлээд юм болох маань. Яг энэ мэдээлэлтэй зэрэгцээ Фред Хойбергийн альбан тушаал өөрөө маш эдрэтэй нөхцөл байдал байна гэдэг мэдээлэл бас энэ удирлын ихнес л байсан л да таамагна. Гэхдээ яг энэ мэдээлэлтэй зэрцээд Хойбергийн ажил бас яригдаад хэлсэн. Ер нь Чикагод юу болоод байна вэ? За энэ ер нь өмөр шалтгаан байна уу? Энэ ер нь бол Роуз Новог солилж явуулсанаас эхлээл тэр нэг багийн шинжлэх асуудлаар л эхэлсэн л дээ. Тэгээд Жими Батлерыг багийнхаа үндсүр болгоод 90-20 хүмүүс авчирнаа гэдээ ирээдүг бодно гэж ярьчихсан. Ирээдүг бол цааш нь хайсан. Тэрний үг ихлэр дүүэр үед Рондо хоёрт үйсэн. Гэрээтэйж болболтой. Хэрвээ ирээдүг бодож байгаа бол юу гэж үед Рондог багт авчирх уу? А гэхдээ энэ гаргасан шийдвэрт нь бол зөвхөн тухайн үед бол би ч гэсэн баяртай байсан, Бүлсийн фэнүүд баяртай байсан. Юунд баяртай байсан бэ гэхээр Бүлс ямар нэгэн байдлаар лигт хамааралтай болох юм. Яригдах нь. Уналт биш болох тийм. Уэйдийн талаар хүмүүс ярина, Рондогийн талаар ярилцсан. Тэр багийн амжилт бамжилт нэг хахтар биш л дээ, тийм. Гоё ярилцсан, гоё тийм хамааралтай. Яг бол манай Бүлс ч одоо хамааралгүй байсаар удлаа шүү дээ өөрөө. Ингэсэн л дээ. Уйлрал эхэлж байгаад одоо бид нар 3 ононы шийдэлт ямар чухал болохыг яриалсан шүү дээ. Тэгээд Чикаго Бүлсийн гараа харахад 3 ононы цэв шидэгч бол нэгч байхгүй. Аа. Яг үндэ байхгүй. Тэгэл ихний тоглолтод нэг 2-3 удаа за шидэд унгацсан. Тэр чинь бүр Принцесс Тимми Батлер дүүн үү. Тэгсэн чил л эдрээ фэйсбүүк дээр хэм манай Чикаго Буллс шидэж чадахгүй. Одоо яг ингээ харж агаар 3 шидэлтийн тэр нэг хувийн асуудлаас эхлээл Чикаго Буллс уналт эхэлж байгаа юм шүү. Бүгд бодготой талбарууд автдаг. Тийм. Тэгээд энэ дээр нэг холбоотой статистик нь одоо байгаа үзүүлээ. Юу ихлээр catching shoot гэж байгаа. Бүгд баримгуудаа шидэн тоогоор. Чикаго Буллс нэг тоглолтод унчаар 19 сарын 5 удаа нэг тийм довтлогоо хийд юм. Бүгд аваа шуу шиддэг. Тэргээр хамгийн сүүл явж байгаа юм байна. Одоо бусд баг бүгдээрээ л тийм бүсэс илүүлтийг шидэж байгаа. Энд чинь болохоор яг одоо аваа шиддэг юм байхгүй тал холбоотой байна л да. Зүгээр pre-season болон удирлын эхний нэг сар бол бүс яг харахгүй бүр үнэхээр цойлцсан юм аа. Тэр шидэл дээрээч тэр багийн амжилт дээр ч тэр баг ESPN NBA-гийн ранкар би өөрийнхөө ранкар ч гэсэн ихний баг нөрө 5-д баг орж ирчихсэн явж ирсэн гэсэн. Тэгээд 12 сар гарангууд ерөөсөө мөн чанар танигдлаа л та. Тэр бүхлээр нөгөө шийдэлт байхгүй болсон. Сэлгээнийх нь цааш та улам танигдах нь байсан юм. Никола Миротич зэрэгдэж бүр ахангуу болчихлоо шүү дээ. Энэ Миротич чиглэл гайхаад байгаа юм би. Тэ. Тоос даг Мактермут. Мактермут яг бэрхтээ уучраас нэг жоо хуцаа алдсан л та яах вэ? Уг нь бол бүрэлдэхүүн арах юм бол их сайхан баг шүү дээ. Тэгээ яг энэ зүүн Рондо Уэйд хоёрыг авчираад надад бол таалагдсан. Тэгээд
миний дуртаас юм угаасаа нэг шийдэх биш юм чинь. Тэгээд угаасаа Чикаго хотын одоо Америкийн хот төрч өөрсдийн сэсүмгийн нэг онцлогтой шүү дээ. Чикагогийн сэсүмгийн хамгийн гол онцлог бүр бус хотуудаас хамгийн том ялгардаг зүйл нь будтай талбар ор товтлох. Товтлохоо их тийм сэсүм бүгдээд авчирсан тоглолтын дараад яг хотын оноо хөөхдөг авчлаа. Тэгээд Рондог авчирсан. Яг Рондо маш сайн олбогч боловч нөө тасалжуулах чиглэл шүү дээ. Одоо энэ асуудал нь одоо мөн чанар нь таран танигдаад байна уу? Фритайбор альтер халагдах уу? Рондо явах уу гэдэг. Энд ч одоо баг 3 дахь баг гэсэн юм асуудал болчихсон шүү дээ. Бостоноос явснаас биш. Гэтэ Бостоноос юм асуудалтай байсан юм байл л шүү дээ. Бид нэг тухайн үед ч их 3 4 арай гэж арай гэж зарж барьжсэн. Док Риверс бацжсэн болохоос бас Бостоноос ч бас хийгээгээ хэлээд байсан юм байл л дээ. За яг Даллас яг энэ асуудал гарч ирсэн. Даллсын систем тохирохгүй байсан. Рондо талбай дээр байхад хамгийн өөр ашиг багтай байсан. Тийм учраас сэлгийн цуулгасан улмаар багаас хассан. Одоо Чикагод би тим ирээдүй ирчлээ гэж харагдав. Тим үйл явдал давтагдлаа. Тэр Рондогийн карьер энэс болбол бүр унлаа гэж. Тэгэж ийм тоолоч их явах хэрэг үсгийн. Хоёрдугаар багт дэг сэлгийн цуулсан шүү дээ Рондо. Тэгээд баг нь хожигдсон Индианад. Индианы талбай дээр очиж хожигдсон. Тэгээд тоглолтын дараа болохоор Рондо аймар мэрэгчлэн байсан. Аюу гоё хэлсэн тий. Оо би бол нөгөө нэг багийнхаа төлөө тий. Одоо юм уу да энэ би нөгөө хэдэгээ дэмжин тий. Сэлгэрээс дэмжиж суучихсан. Энэ бол сасан мөнгөний шийдвэр тий. Өөрөө аюу нэг тим юу гэдэг юм. Эерэг зүйл хэлж ийлээ л тий. Тэгээд тухайн үед чи бид нар ч Демаркус Каз тэмэрхүү заа аймар мутгаас ямар аймар мэлдэглээ. Тэгээд би цалих баярлсан ёо. За ашгүйд дараахаас их учраа олчих юм гэсэн. Чи өнөөдрийн тоглолтын дээр тэр чи юу гаргаагүй. Тэгээд Рондо сэлгэн дээр харагдсан уу? Би бүр сэлгэн сандал дээр сууж байгаа шараагүй шин. Магадгүй бүр тэр үзүүрлөө сууж байсан баг. Тэгээ одоо ерөөсөө нөхцөлд шийдэл юу гэхээр Рондог солих гэдэг асуудал бол байхгүй. Рондо хинч авахгүй. Одоо ерөөсөө гэрээг нь худалдаж аваад нөгөө юу хийнэ эсвэл ямар нэгэн байдлаар учир олоод ирэх гэдэг дуусна. Гэхдээ Чикаго Буллс-д хин гол асуудал чи юунаас бүр угтаа байх гэхээр нөгөө Тибетог явуулаад Фред Хойбург энэ ажил дээр ирснээс л явалбаалтай байхгүй. Яг тэгвэл Чикаго Буллсын аль түүний хэлдгээр нэг бутад бүр ордог тийм арга барилтай. Дээрээс нь хамгаалалтын арга барилтай баг шүү дээ. Чикаго Буллсын нөгөө 6 удаа авраг авахд хамгаалалтаар л авраг авсан шүү дээ. Үгүйсүр нөгөө Джордан Мордон гэж гой хайлайтын мэддэг болсон ч хамгаалалт амир байсан. Нэг тоглолтод өрөхөд нэг 90 оноо өгдөг байсан. Тийм амир баг өгсөн чинь. Би тэгэхээр одоо миний хэлэх гэдэг юм юу гэхээр Фред Хойбургоос яаралтай салах хэрэгтэй байна. Гэтэл 5 жилийн 25 жил 25 сая гэрээ ийцсэн. Яг нэг үнэтэй гэрээ биш л дээ. Тэгтээ нөгөө юуны хувьд бол үнэтэй гэрээ шүү дээ. Тасралжуулагч юм. Тэр энэ гэрээг нь явуулаад Рондо Хойбург хоёроос хоёулаас нь хурдхан салаа. Юусгээс яаралтай. Би ингэж ойлгоод байгаа. Зүгээр хэлж байгаа өгнүүдээс нь л тэгж ч юм. Бүс хажигдаад гэсэн дээ. Тэгсэн чинь а за эхлээд яасан бэ гэхээр Бүс Рожан Рондо дүүн үед хоёр хэрэгтэй. Энэ бол Жими Батл юм бага. Бүтээр энэ Jimmy Butler туслах гэж ирж байна гэд өөрөлд ихэлсэн Jimmy Butler бол одоо Peter-ос баг сайн суралцаа явьж байгаа гэж хэлсэн. Энэ яг тэгэхээр багийн номер 1 хүн хэзээ ч таалагдахгүй. Багт одоо юу гэдэг багш байж болно гэдэг тэрийг олон нийтэд зарлаад байгаа хүн хэн ч таалагдахгүй шүү дээ. Яг тэгмэл би ч юм бас одох хүн гэж одоо Jimmy Butler бож байгаа. Тэнгүү Jimmy Butler зөрүүлээд бүлийн хожигдлуудын дараа юу гэж хэлсэн бэ гэхээр Чикагод ирчээд иймэрхүү байдлаар нэг лазан тоглосоргоод хожигдохыг би л хувьдаа зөвшөөрч чадахгүй шүү гих утгатай зөвшөөрөл бүрдүүлчлэх юм бол гэх утгатай зүйлсэн. Чикагогийнхан ийм хожиглыг хэзэж хүлэнж хүрэхгүй. Энийг үхэхэр би шууд Рондо Уэйд төрлөө хандж хэлж байгаа болов уу гэж ойлсон. Дараа нь Уэйд юу гэхээр Буллсын фэнүүд их шүмжилсэн шүү дээ. Тоглолтын турш дэмжиж чадахгүй бол одоо ийм фэнүүд гэж юу гэсэн юм бэ гэд. Нэг Буллсэн шүү дээ юуний Милокигийн эсрэг тоглолтын дээр. Ингээд юу гэхээр энэ асуудал би Хойбергийн сэлүүдээр багийн номер 1 хий юм бэ гэдэг дээр яригдаад байна. Яг багийн номер 1 Жими Батлер гэж байгаа боловч талбай дээр бөмбөг эзэмшиж байгаа байдал нь хий байгаа үлээ. Рондо нэг тугай, Уэйд нэг тугай, эсвэл Жими Батлер нэг тугай. Энээс асуудал эхлэх гэдэг юм. Дээрээс нь Хойберг угаасаа бацж чадахгүй. Яг гэх юм бол туршлага багтаа тасгалжуулагч. Рондо нэг үлрэлийн өмнө хэлтээ, үлрэлийн дундөр хэлсэнс. Хойбергийн нэг тийм жижиг асуудалд оролцолтой гэдэг нь надад таалагдж байгаа. Энэ юу гэхээр чи инг чидэг чижиг гэж очи хэлэхгүй байна шүү дээ. Бага бацж чадахгүй нэ. Тэгэхээр энэ асуудал би идэртэй санал нэг Хойберг яваад өөр сайн тасгалжуулагч яриад дээрээс нь Рондо яваад А Жими Батлер номер 1, Дүвэнэд номер 2 болсон цагт шийдэгдэх юм байна. Тэрнээс Рондо байгаа нөхцөлд яг л даалсан түүх тавтагдсан гэх. Тэгэд Хойберг явлаа гэхэд сонголт юм боо. Баггүй. Баггүй шүү дээ. Үлдээгүй шүү дээ. Юуны нөгөө ирэлт гарна л доо. За яг зөв Хойберг дээр над би энэ дээр хийсэн тоглолтын дээр эсрэг бүр харсан. А дөрөвдүгээр давдаг оноогоорч аягүй доогор явж байгаа шүү дээ бүс. Тэгэд алива баг 24 секунд дамжилт товтлоготой. Доор ээж 2 товтлоготой байдаг. За мэдээж нэг үнцэн товтлох, нэг хөлбөр, нэг үнцэн хөлбөр. За тэр бүтгэ байх юм бол хоёр дахь хөлбөрөө автоматар шилждэг.
боёо одоо нөгөө ихэвчлэн супер одуудын гарт бүгэрч нэг эсрэг тоглолтыг эсвэл нөгөө пик энд рол явдаг. Бүүстер энэ хоёр дахь үйлдэл юу сарахдаггүй байхгүй. Тэр бөмбөг эхнээсээ Jimmy Butler-аар явж байгаад сүүл рүүгээ болохоо үйлдэлрэнгүүд нөгөө хэдийн гар руу шилжээд тэр дүүгээр үйл хэцүү байдлаас санаа авдаг л нэг тийм болчих өөрчлөлт байгаа юм л та. Jimmy Butler ихэнх оноого чөлөөж хэлтэл авч байгаа шүү дээ. Тэр систем мөн. Ихэнх оноого чөлөөж хэлтэл авч байгаа. Систем байхгүй. Хөлбөрөөр авахгүй байгаа юм ерөөсөө. Rondo ягаад ийм гой холбогч мөртлөө өнгөрсөн үйлдэлд ассист тэргүүлсэн үн шүү дээ. Тэрийг бас бид нар марч болохгүй шүү дээ. Мөртлөө ягаад баг тийг явлаар Rondo хамгаалтгүй. Боссон тохтой бид нар хамгаалдаг юм мэднэ. Сакраментод байх юм би хамгаалын хараагүй, бүс ихэн хамгаалын хараагүй. Дандаа хүмүүсийн хойноос өмгийг хатах гэдэг арайл холбогч алдчихдаг. Гэтэл одооний холбогч нар ч оноо авдаг холбогч нар болчихсон шүү дандаа. Гэтэл бүс ганцаараа оноо авдаг холбогч тоо суугаад байгаа байхгүй. Ерөөсөө л оноо авдаггүй, ганцхан ассист өгдөг. Тэгээ нөгөө нэг Рондог бол тоглолч байгаа үед Чикаго Бүсийн дөрөвнийг хамгаалж байгаа шүү. Яг үүндээ бол. За баг Робин Лобицыг хамгаалахгүй дээ. Өнөөдөр тоглолт Робин Лобиц баг холын зараас шүү дээ. Чикаго Бүс ихний баг 100 оноо авсан шүү. Шидэл дээр. Өөр товтлоо байна. Яг энэ нөгөө нэг бас ингэж яг эдрэг ярианс ингэж ажиглала. Сагсан бомб маш хурдтай өөрчлөгдөж байгаагийн хохирч нь Рондо бас. Яг үнэ. Тэгвэл хочин байрлал өөрчлөгдөв. Тэгвэл Бүс заавал Хойберг гэж Рондогоос бол яаж салчвал асуусан. Уус үсгээ салтлаа. Тэгээ юм байна. Рондоо салангууд Майкл Картер хүлээс ороод ирж байгаа. Майкл Картер хүлээс бол Рондо гэж их өндөр хүлмөр байхгүй. Тэгээ илүү хамгаалтаа л та. Гэхдээ өнөөдөр ноголт руу чи Майкл хэдэн удаа шийдсэн. Зөндөө суулгараа шийдсэн байхгүй. Чөлөө шийдэлтэй альбан. За IQ-го тал дээр бол Рондо төвөр харьцуулчихгүй шүү дээ мөн. Тэгээ ингээд өгөөч чинь баг нөгөө Jeremy Grant гэдэг нь Aaron Brooks яг гэж явуулсан гэж одоо бид харамсаж байгаа байхгүй. Nate Robbins эргээд ирэх гэж Boozy Bear-ууд нэгчихсэн шүү дээ тэр үнийг. Тэгэхээр энэ чинь хичнээн Butler тэр тоглолтод хич 30 он аваад байсан байх болгоч боо ойл. Үеийн карьер ч урууд нь энэ байдлаар Butler-ийн карьер ч урууд. Гэтэл үеийн ч угаасаа Boozy-г удахгүй л гэдэг. Баг одоо баг дараа үйлрэл тэгэл Cleveland руу явах байх. Тэгэл Bronto ч нийлэх байх. Би бол ингэж удаад байгаа шүү. Маа. А дуурай үед бүлт ирсэн явдлыг бол би зүгээр ерөөд нь шүмжлэх байл. Энэ бол ирээдүйд бас харсан явдал өгт биш. Аа. Би Рондо Войдерыг авангуудаа манай плей-оффын баг гэж би орилоогүй тухай үед. А гисэн чинь үлрэлийн ихнесээр алаад ирсэн бол. Тэр нь тэнгүүд аварга. Орилонгоо алдаад амаа өрөөд одоо ингэ одоо мөрд угаас уучихгүй. Чикаго Буз ирээдүйд угаасаа ямар баг холоо бодож ивэл карьерын дуусах тоглолчдыг авчих үед тэгвэл ойлгомжтой. Тэгээ би нөгөө Клиперстэй нэг хараалгад ирж байсан шүү дээ. Чикаго Буз ерөөдөө нэг агуу тус дэлхийн ертөнцөөс бүх цагийн хамгийн агуу сагсан хүч Майкл Жордны оо цагаан хилэм магад үүрчсэн баг. Нөгөө Жордны явсаас өөдөлцсөн юм шүү дээ. Драфтер авсан тоглолчд Тайрус Томас биш ээ. Ламаркус Алдриджиг аваад драфтын өдөр хинэрс өссөн шүү дээ. Нөгөө Тайрус Томас өсөлдж ирсэн. Аа ирээдүй гэжсэн нөгөө нэг ихэнх холбогч шүү дээ Джейсон Уильямс. Ослд орсон мотоцикл ослд. Тэгээд Роузиг бид нар бүгдээрээ мэднэ. Гэтэ Паг үзэлийг явдаг л ойлгуулаг, ойрс ойлгоог. Угаас авчулт гэсэн Паг яач. Паг авчулт гэсэн үст. Гэтэл одоо Паг Спорс очоод хинжвч болсон явж байна. Аль аль нэрхтэй л байгаа. Джордан тэгээд Брайан Раслийн өгцгэн дүрдгэнд буруцсан. Брайан Рас вообще нэг хиний юуны хараад юм шиг. Тэгвэл Расли харуулж харж байна. Өтө жазээ. Жаз энэ төрөлг маань ерөөхдөө энэ хүрээд өндөрлж дээ. Гэтэл төгсгэлд нөгөө нэг актер хоёр нөхрийг ярихгүй байж бас үнэхээр болшгүй. Рас Уэсбрук 2016 онд нийт 31 трипл дабл хийсэн гэдэг үзүүлэлт нь нөгөө агуу Оскар Робертснаас хойш анхных энэ юу гэхээр Уэсбрук бол трипл дабл машин гэж байжсэн чинь Уэсбрукийн нөгөө 50 оноотой трипл дабл чинь энэ би 41 жилийн дараа гарсан амжилт чинь тэгсэн чинь 41-ийн дараа жилийн дараа гарсан амжилтыг 64 хоногийн дараа нэг нөхөр бүр ахиулцсан өнөөдөр Джеймс Харт түүнийх анхны 15-15. Яг үндэ 15-16. Энэ бол юу гэсэн үг юм бэ? Тэгэд энэ дэр юу харсан гэхээр нэг хамгаалтгүй л гэдэг нь харагдсан л да. Роуз хамгаалтгүй, Жэнинг хамгаалтгүй. Тэгэд энэ бол яг л бид нар Стив Нэш, Феникс Сансын ирүү яг тэг ин жилдээ харж чинь. Тухайн үед асчлуулагч Майк Дантин байсан. Дантин үл ирүүс яг тэрга копи пейст. Өөрчлөсөн баг байхгүй дээ. Баг байхгүй. Тэгээ сагсан бөмбөгийн сонирхч өвчөнд дэмжиж үзэгч бид нар заацтай байна шүү дээ. Шинэ ихний өдрөө тийм амир статистик гараад. Тэг хистний хистний тоглолтын статистик шүү. Ийм амир. Тэг хистний тоглолтын үзэх нь гоё л шүү дээ. Ингээл гоё ингээл ороолоороо. Яг нь тухайн Феникс Сансыг болохоор Стив Нэш ороод нөгөө хэд нь Слэм Данк хийдэг байсан. Одоо болохоор Хард нь ороод нөгөө хэдрүүгээр нөгөө хэд нь гураас л үлдэгдэг. Алахгүй л шүү. Слэм Данкийг л хотын шийдэл төр өөрчлөлтсөн л байгаа юм л да. Тэрнээс чинь одооны сагс хүмүүс шийдэлт болцсон болохоор тийм юм шүү дээ. MVP-ийн яриа мэдээч энэ дэр уул болоо гарсан. Одоо бол баг бүх аналистуудын хувьд бол баг Джеймс Харт MVP-ийн номер 1 болцсон. Ирэх гэдэг баг тасархаа явж явах шиг байлаа. Гэхдээ Хьюстон Рокетс хошоогоо
Ойгойго. Дөрв 5 руу. Westbrook л ерөөдөө 3-т явж байгаа. 3-т явж байгаа. Хуучин Окисийн 3 яг ихний 3-т явна. 4-т 2-т. 4-т 2-т яваад Westbrook 3-т яваад байгаа. А тэгээд зүгээр онцолж байгаа нэг юмний үгээр одоо энэ 3-д чинь бишээ юу дээр нь болохоор Rockets-ийн хувьд болохоор James Harden-ыг одоо нэг Beverly-ийн нэг асуулт ирээд байгаа шүү дээ. Ямар Beverly-ийн одоо нэг тоглолтод орулж байгаа үр нөлөө итерхий багасцсан гэдэг. Одоо манай үуч одоо баг хинч биш болчихлоо шүү дээ Beverly. Тэнгүүт одоо юу гэдэг плей-офф болно шүү дээ. Плей-офф болохлээр James Harden дээр одоо нөгөө нэг дабл тимүүд очроод одоо их үлрэлэг нэг очихгүй байгаа байхгүй юу? Хангалттай очир гэж байгаа. Тэгвэл Beverly-ийн тоглолтоос Houston Rockets-ийн плей-офф гарах хэмжлэг шалтгаална гэж. А тэрнээс өмнө Beverly-г одоо системд уусгаж эхлэхгүй бол энэ юм бол хитрхийн нэг хүн дээр төв сүрэлсэн болно. Яг Phoenix Suns Steve Nash юу дээр Spurs эсрэг юу гараад яаж унлаад Spurs-ийг хамгаалт. Нэг оор гараад ирэх юм л тийм нэг юм. Яг энэ зүгээр болрол. Beverly дээр одоо гинтэлтэй ба. А Beverly нэг сайн статистик юу байсан бэ? Beverly-г X factor гэж хараад байгаа юм байна. X factor юм бэл. Beverly-г тогсон тоглолтод гэсэн чинь 18-4 байлаа. 18-4 болж гисэн байлаа. Харин тийм. Тэр Beverly угаасаа хүснэсэгөө X factor нь болчиход байгаа. Тэр үүрэг оролцоог нэмэгдүүлэх тухай яриад байгаа. Тэрээс харин тоглоонд нэмэгдүүлэх тухай тийм. А тэгээд Нине гэдэг нөхөр чинь одоо явуулах хэрэгтэй гэдэг шум нэлээх гараад эхэлсэн. Тэр дэр Costa Confus-ыг авчихсан. Харин тийм одоо тэгээд солилцоор Confus-ыг авчихсан. Яг Clint Capella-гийн бэртэл ус жоохон удаан хугацааны болцсон учраас жоохон асуудал болсон байх гэж бодлоо. За за нэвтрүүлэг маань энэ хөрөд өндөрлөж гээд 2017 он сагсан бөмбөг сонирхолтой явц гой үзүүштэй жил байна гэдэгт итгэлтэй байна. Тэгээд NBA Talk та бүхэндээ 7 хоног бүр алгасахгүй хурж байх болно. Дараа 7 хоногт эргэн уулзлаа. Баяртай үзэгчтэй. Баяртай. Байдаа хийцэ чамаа хэнаг санамана зэтгүүс намаа гонта чадаагу хэсэн үхий гори хоро гомтэнгэ санаагу юмор сатагаагу хараа өмгсөн байна амаагу өнөөдөр имэ уугаагу бас тартанаагаагу ише иркэж байгаа чири хата хата хагаагу одоо хүртэл дайца хүнгу баба ягаагу найцогтосоо салангууда хэлсэн яба даба ду яба даба ду яба даба ду яба даба ду эмбол баба ду яба даба ду яба даба ду Yabba dabba do, embol dabba do, DJ Taya, Rocket Man, Iron Man, Iron Goro, DJ Taya, Rocket Man, Iron Man, Iron Goro, Jimmy, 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 Jimmy,